Байгаль орчин аялал жуулчлалын яам хандлага өөрчлөе. Аав. Одоо ч хүүтэрх нь байна шүү. Дулаалаарай. Аав, сайн дулаалаарай. Сайн дулаалаарай аав. Та сайн дулаалаарай заа юу? Өө, миний хүү аава. Юу өмсцэн сууж байна аава? Үгүй та нар чинь л утсаар дулаалаарай аава. Дулаалаарай аава. Сайн дулаалаарай гэхэд Аав минь. яриад байсан биз дээ. Тэгээд л би байдгаараа дулаалж гал байж бай. Бид нар гэрээ дулаалах тухай л ярьж байна шүү дээ. Одоо бид нар дээврээ давхарлана. Энэ хан туурга бид нар ахиад давхарлана. Шалаа соли. Хаяага сайн манай. Салхи орохгүй болчихно. Тэгээд дээр нь сайжруулсан зуух, сайжруулсан түлж хэрэглэнэ. Тэгэхэд та өөрийгөө тулаалчихсан суух юм. Дааж бүтгэрөө. Чигтэйхэн хөлөрөөд хөлс гараад байсныг нь яа. Нэрээ энэ муу ханнаас чи бүр хавраг нэвт нэвт салхилаа. Доороос энэ шал чинь бүр жиддүүлээд байх. Нэрээ дулаалах уу? Тэгээ. Хүчээ нэгтгэх.